Сайн бацхан хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр тойргийн төвийн чанараа сэргээж татцгаая. За, зурагт өгсөн цэцэрлэгт хүрээлэнд 3 бут байна. Эдгээр бут бүрээс ижил зайд олшиж байхаар ус шүлшигч байрлуулах болов. Хаан байрлуулах бэ? За, хариулаараа хүүхдүүдээ. Хаан байрлуулж болох бол? За, эдгээр 3 бут бүрээс ижил зайд олшиж байхаар хаан байрлуулж болох вэ? За, 3 бутыг дайрсан тойргийн төвд байрлуулж болно. За, тэгвэл бид шүлшигчийг байрлуулахын тулд тойргийн төв хаан байхыг тодорхойлох хэрэгтэй юм байна. Өөрөөр хэлбэл тойргийн төв хаан байх вэ гэдгийг тогтооё. За, үүний тулд та нар дэвтэр дээрээ дараах зааврын дагуу байгуулалтыг гүйцэтгээрэй. За, дэвтэртээ 3 бутаа 3 цэгээр төлөөлүүлж дүрслээрэй. За, нэгдүгээрт өгсөн цэгүүдийг хосхосоор нь холбож тойргийн хөвчүүд үүсгэнэ. За, холбосноо хөвчүүдээ цэгүүдээ хосхосоор нь холбож тойргийн хөвчүүд үүсгэнэ. Хоёр дугаард үүссэн хөвч бүрийн дундаж перпендикуляр шалууныг байгуулна. За, гурван хөвч тус бүрийнхэн дундаж цэгүүдийг олоод дундаж цэгээс нь перпендикуляр шалууныг байгуулна. Байгуулж дууссан бол 3 дахь алхамыг гүйцэтгэе. За, эдгээр перпендикуляр шалуунуудын хөтлөлийн цэгийг тэмдэглэнэ. За, энэ цэг бол бидний хайж байгаа энэ 3 цэгийг дайрсан тойргийн төв болно. За, байгуулалтаа гүйцэтгэж дууссан хүүхдүүд ээ. За, дууссан бол багш нь харуулъя. За, өгсөн цэгүүдэд холбоно. Холбож 3 тойрог дотор байгаа 3 хөвч үүсгэнэ. За, эдгээр хөвч бүрийн дундаж цэгүүд нэг болно. За, эхний хөвчийн дундаж цэгийг олъё. За, энэ дундаж цэгээс перпендикуляр байгуулна. Перпендикуляр шалууныг байгуулна. Дараагийн хөвчийн дундаж цэгийг олж перпендикуляр шалууныг байгуулъя. За, үлдсэн хөвчийн дундаж цэгийг олж перпендикуляр шалууныг байгуулъя. За, эдгээр перпендикуляр шалуунуудын хөтлөлийн цэгийг тэмдэглэнэ. За, энэ цэг бол эдгээр 3 цэгийг дайрсан тойргийн төв болно. За, та нарын дэвтэр дээр яг ийм байгуулалт хийгдсэн байх ёстой. За, эндээс дүгнэлт хийвэл хөвчийн дундаж цэгээс босгосон перпендикуляр тойргийн төвийг дайрна. За, дахин харъя. Хөвчийн дундаж цэгээс босгосон перпендикуляр тойргийн төв болох улаан цэгийг дайрч байна. За, дараагийн хөвчин дээр анхаарын. Хөвчийн дундаж цэгээс татсан перпендикуляр тойргийн төв болох улаан цэгийг дайрч байна. За, мөн үлдсэн хөвчийн дундаж цэгээс босгосон перпендикуляр тойргийн төв болох улаан цэгийг дайрч байна. За, энэ чанарыг хөвчийн дундаж перпендикулярын чанар гэнэ. Дэвтэртээ тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. За, дараагийн асуудал шийдвэрлэх даалгаварт анхаарлаа хандуулъя. Археологч хайгуул хийсэн газраас эртний зоосны хэсэг болжээ. Энэ нь ямар диаметртэй зоосны хэсэг болохыг тогтоох боломжтой юу? За, та нар юу гэж бодож байна? Боломжтой болов уу? За, боломжтой. Яагаад? За, бүгдээр энэ асуултанд хариулъя. Зоосны мэдэгдэж байгаа тойргийн хэсэг дээр тэмцэн урттай А, Б, С, Д гэсэн хоёр хөвчийг тодорхойлсноор уг зоосны төвийг олох боломжтой. За, зоосны төвийг олсноор
Ариадус болно. Ариадусыг үндснээр зоосны диаметрийг тогтоож болно. Торгийн тэнцвэр урттай хөвчүүд торгийн төвөөс ижил зайд олшно. За үүний тэнцвэр урттай хөвчийн чанар гэнэ. Хөвчүүдийг 7 см, за хөвчөөс торгийн төв хүртэлх зайг 6 см гэж тэмдэглэснээр ариадусыг олох боломж олдно. За зоосон дээрх О оройтой, А Б сүрттэй адил хажууд гурвалж нь тэмдэгт дээрээ 6 арай хөвчүүдээ. За энэ гурвалжинд доторх О Б А гэсэн энэ шар дэгш өнцөгт гурвалжингаас О Б гэвч үзийг Пифагорын теоремаар олбол 2-1 язгуурдаар 193 гэсэн хэмжээ гарна. Энэ хэмжээ бол бидний зоосны ариадусын хэмжээ болно. За, зоосны ариадусын хэмжээ мэдгэцнээр зоосны диаметрийг олж болно. За, энэ зоосны диаметр 13.9 см байжээ. За, дээр хоёр асуулыг шийдвэрлэснээр торгийн хөвчийн чанаруудаа сэргээж саналаа. За, торгийн хөвчийн чанаруудаа дахин тодорхойлъё. За, дэвтэртээ О төвтэй хоёр тойрог зураараа хөвчүүдээ. За, эхний тойрог дээрээ хөвчийн дундаж перпендикулярын чанарыг тэмдэглэе. За, хөвч зурыг. За, дундаж цэгийг тэмдэглэе. За, энэ дундаж цэгээс босгосон перпендикуляр тойргийн төвийг дайрна. За, үүнийг мөн өөрөөр тойргийн төвөөс хөвчөд перпендикуляр буулгавал энэ нь дундаж цэг дээр буунад гэж бас хэлж болно. За, тэмдэглэж аваарай хоёулангийн. За, дараагийн тойрог дээр тэнцвэр урттай хөвчийн чанарыг тэмдэглэе. За, тэнцвэр урттай хоёр хөвч зургийг. За, энэ хөвчүүд тойргийн төвөөс ижил зайд олшно. Тойргийн төвөөс хөвч рүү татсан перпендикуляр нь тойргийн төвөөс хөвч хүртэлх зайг тодорхойлно. За, дэвтэртээ тэмдэглэж авсан хүмүүстээ. За, эдгээр хүчин чанаруудаа хэрэглэж бодлого бодцгоё. За, нэгдүгээр бодлого. За, тойрогт АП номын хэмжээ 11 градус, ПП номын хэмжээ 71 градус гэж хуваагдсан байна. АБ хүвч, ПК хүвчийн ухтлалын цэг нь М гэж хуваагдсан байна. Мөн МБ-ийн хэмжээ 7 гэж хуваагдсан байна. А мөн ПК хүвч нь тойргийн төвийг дайрсан байна. За, нэгдүгээр асуулт нь АБ хүвчийн хэмжээг олно. Хоёрдугаарт нь ПЦ-г олших АБ номын хэмжээг олно. За, энэ бодлогыг бодцгаая. За, зурх төгснөөр ПК хүвч нь АБ хүвчтэй перпендикуляр гэдгээс А нь МБ-тэй тэнцүү байна. За, энэ АБ хүвчийн хэмжээ нь 14 гэж олдно. Мөн А, П, П, Б номын хэмжээнүүд тэнцүү гэдгээс 11x тэнцүү 71x гэсэн тэгштгэл үүснэ. За, энэ тэгштгэлээс x нь 7 градус гэж олдсноор А, П номын хэмжээ 77 градус гэж олдно. За, эндээс П, П, Цгийг агуулсан А, Б номын хэмжээ 154 градус болно. За, дараагийн бодлогыг анхаарлаа хандуулъя. За, бодлогыг бодохын тулд зурган дээрх хөвчлүүдээ сайн харъя. А, Б, С, Д тэнцвэр урттай хөвчүүд хөвчсөн байна. За, энэ хөвчийн хэмжээ 16 гэж хөвчсөн байна. Тойргийн төвөөс, за, энэ тойргийн төвөөс эдгээр хөвчүүд хүртэлх зай. За, энэ зай 2x. За, нөгөө хөвч хүртэлх зай 5x-с хасах нь гэж өгөгдсөн бол энэхүү тойргийн ариадусыг олоорой гэсэн даалгавар байна. За, бидний олох ариадус нь энд байна. За, энэ тэгш өнцөгт гурвалжний C, N, E, NO гэсэн тайдтуудыг олсноор энэ тойргийн ариадус олдно.
За бодолтыг хийцгээе. За CD AB өвчтөний хэмжээ 16 гэж өгөгдсөн байна. За энэ хоёр хөвч тэнцүү гэдгээс 2x тэнцүү 5x хасна. 9 гэсэн тэгш тэлц болно. За энэ тэгш тэлээс x-ийг олбол x нь 3 гэж олдсноор n нь 6 болно. За тойрог дээрх COE тэгш үндэс гурвалжин дээр 6 гэж олсон утгаа тэмдэглэж өгье. За OE нь CD-тэй бүтэнтгүүлээ. Тэгвэл CN нь 8 гэж олдно. За үүнийг тэгш үндэс гурвалжин дээр тэмдэглэе. Одоо тойрогийн ариун тусыг Пифагорын теорем ашиглаж болъё. За бидний бодлогын хариу буюу энэ тойрогийн ариун тус нь 10-тай тэнцүү юм. За өнөөдрийн үндсэн нь хичээлээ баттааж эдгээр бодлогоноодыг бодорой. За 5-р бодлогон дээр багшин жаахан тайлбар өгье. За энэ өгүүлбэрийн үнэн эсхийг тогтоохдоо өмнө нь үндсэн төсөөгийн чанараа ашиглаарай. За өнөөдрийн хичээлд анхаарлаа хандуулж идэвхтэй байсан бүх хүүхдүүдэд баярлалаа. Баяр таа.